Ганц хүүгээ хараад хэдэн адуу малтайгаа ноцолдоод нөгөө гадаа гарч ир, дотор орж эм болно гэдэг л болж байна даа. Тэгэл хэний янаагүй дээ хөө, манай хүн бас яваад өгсөн хүү мань аавыгаа санаад байна гээд. Аргагүй. Энэ их буянтай газар юм аа. Хоёрыг ойртуулж хосыг учруулах юм даа. Хэлээд юу вэ? Хэлээд ийхгүй. 10 жилийн охинтойгоо хавьд уулзаагүй, тэгээд энд таардаг юм байжээ. Энд л одоо хүмүүстэй арилдаж байна шүү дээ. Хаа, хүн өөрчлөгдөнө гэж. 10 жилд байхдаа нэг нусаа гацартаа наасан юм байсан. Яасан ч гоё болцсон хүүдийвэ. Яасан ч гоё үстэй болцсон хүүдийвэ. Үс нь омбоож томбоогоод энэ тэр өөрөө гэрэлтэж барьж энэ тэр гоё байна оо, гоё байна, гоё байна. Яасан? 10 жилд чинь араас чинь гүйгээд байхад аваад суух нь яасан? Миний үс таалагдаа юу чамд? Оо, сайхан. Гоё байгаа биз? Тийм байна. Тийм, гоё гоё. Дотор нь молконы лааз байгаа юм л даа. Йоо, биднийг хуурдаг хүүдийвэ энэ чи өхөө. Тэгэлгүй яах вэ? Тэр юун хүүхэд вэ? Миний хүү штэ, том болсон байгаа. Оо, жилтэйхэн том хүү Сайн болсон. ахаа. Сайн сайн миний хүү. Тэр одоо юу вэ? Хаа. Энэ одооны энэ залуучуудын өмсгөл зүйл дээр их нэг ёроо, ямбо, сүмбэ гурав гэдэг шиг л юм байна. Хүүхээ. Наадах чинь одоо мод уу? Мод штэ, ойлгохгүй юм уу? Үгүй. Мод штэ. Мод штэ. Ээ, эргүүцэн төлөг гэдэг шиг хаашаа ч юм дээ. Яг зөв. Улаанбаатар руу ярих хүн пүүхэг рүү ороорой. За, би эхнэртэйгээ ярих нь биш шүү. За, амжилт хүсье. За, муу Цэрмаагаа их сонссон юмсан. За, бушуу яриараа 5 минутын хугацаа байна шүү. Сайн уу? Хүүшээ сайн уу? Сайн юу вэ? Байна уу? Байна байна. За, Цэрмаа миний хань. Хичээл ном нь сайн уу? За, болж болж. Хандаа санаа зовох юм байхгүй. Хүү битэр алзахгүй байгаа тий. Хэдэн малынхаа ноос ноолуурыг тушаагаад хүүгийнхээ хичээл ном бүгдийг бэлдсэн миний ханаа. Аа. Аваад нэг дөрвөө яваан байна. Хүн шиг яваан байна. Тийм байна. Яах гэсэн юм бэ? Хүү бид хоёрт юм аваад яах юм бэ? Өөрийгөө гоёж гоод аа. Наад үс толгоондоо лааз мааз хий миний ханаа. Лаазаар яах юм чи над чиг л ургуулалтай чи. Миний санаа хөө. Аа. Чамайг би зөндөө их санаад байна. Хурдан ирээрэй. За, хүүтэйгээ ярих юм уу? За. Жижгээ миний хөө. Аа. Цэрэн хүү миний хөө. За, ижитэйгээ ярь. Сасан сэтгэлийнхээ цангааг тайл. За, тэгэл хол байгаа хүний сэтгэл санаа зовоогоол уйлж унжаал баяглаатай явчих зүгээр. За, юу гэж та? За, бушуу яриараа миний хөө 2 минутын хугацаа байгаа шүү. Мө Цэрмаа минь. Үгсэндээ дарваад юм болиоч. Яах юм бэ? За. Байна уу? Байна уу? Ээж юу? Оо, хүү байна. Та сайн уу? Би сайн сайн. Аав уу? Аав юу их вэ? Хар усаа уугаад байж л байна. Аа? Ээжээ, аав нөгөө таны үлдээсэн хэдэн малыг чинь талын архинд тавьж угаад талаар нь мөрийн тоглоо алдцоо. Хой хой хой. Аа яа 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 яа. За, за ээжээ. Ээжээ, хүү нь энэ жил сургууль сурна гэж худлаа юм байна уу? Оо, энэ улаан тамираа аав хоёр цүн түшээ заавалгаа. Хай хай хей хей. Хээ бөөн бөөнөр ямар амар шогширж байна эднээс чи хой. За, одоо болно. Болно. Ижээ. Хүүшээ юу вэ? Ээ. Үгүй нөгөө ургуулсан ус чинь юу болов? За, яадгийг хүн болгон зүгээд исэн. Өөрөө адууны дэлээр хийсэн юм чинь. Лааз хийхийг бол унахгүй шүү дээ. Дут. За. Яар миний хөө. Аха. За ээжээ. Ээжээ. Нээрээ сониноос манайд нэг эгч 90 очин байсан чинь одоо бүр 90 90 болсон шүү дээ. Хай хай. Хий. Аха. А энэ үү? Тий. Үгүй яах вэ, нэг хотоос нэг дүү маань хааяа эргэж тойрдгийн хүү бид хоёрыг. Аа, дүү чинь юм уу? Тий. Буруугаар ойлгох гэж шүү дээ чи. А? Манай хамаатан садан биш ээ. Би огт танихгүй юм байлээ. Аа? Аа яа яа яа. Шогширцгоо. Баярлалаа. Гол нь дил сүүлд уналаа. Аха. За ээж. Ээжээ. Тэгээд энэ их чих аймхай юм аа. Орой болгон айгаад байна гээд аавын үрд нь орж унтаад Хей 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 хей. За. За одоо болно. Болоогүй. Дуусга. Дуусгахгүй. Цаг нь болцсон. Болоогүй би сунгацсан. Зөв биз дээ. Зөв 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 зөв. Ярмэнийхөө сонсъё. Чагнажин чалч. Яар гэнэ ээжээ. Та хайрт ээж минь хурдан ирж энэ эр нөхрөө хямганд нь оруулах бол болохоо байлаа шүү. Та хэзээ ирэх юм? 3 сарын дараа. Юу вэ? Яаж болдгийг? Цэрмаа! Хурдан ирээ! Энэ ард түмнийхээ хэлж байгааг сонсож байна уу? Аа, хурдан ир. Маргааш очъё. Яашгүй. За. За ээжээ. Баяртай ээжээ. Баяртай. Яа. Яасан ч чанга сонсогддог хүү дивэ. Яасан ч ичгүүртэй хүү дивдээ. Ямар азаар чамтай суучаагүй юм бэ? Сайн хүү. Аавыгаа ёстой дорвитой авч яваа хүүнд алив баяр хүргэцгээе. За баяр хүргэе, баяр хүргэе. Гавьяа байгуулсан юм шиг юундаа зогсоод байгаа юм? Явъя. За аваа аваа гинэ. Урд ороод яв. За. Өгөөч. За улаан дарцгаа. Үгүй энэ хүүхдүүд нээрээ эцэг эхээ цусгүй ална шүү аа. Хөш хой хой Сүхбаатар руу ярина гэж нөхөртэйгөө Ашгүй нөгөө шуурга намцсан гинэ. Бушуу ороо яриад. Байж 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 бодооти. Үгүй юуг нь боддыг чи хэрүүл хийгээл хийсэн биз дээ. Яасан бэ ээж? Миний хөө чи яг аавтайгаа юу ярих гээд байна? Яг юуны тухай ярих гээд байна? За наадах шуур чи шуурчигээ шуурга чинь гэр бүлийн шуурга болох нь хөөе. Аа. Үгүй хүүе. Ээж. Би аавтай готой байхын талаар ярих байсан юм мэдүү? Миний хөө наашаа орж ирээ хотын тухай ярьчих л та. Хайр юм хайр юм ийм сайхан ховыг нээрээ алдах гэж нээрээ. Та нар ороо яриач. Үгүй аймар юм бэ. Үгүй ярьчих л та хөөе. Үгүй би ханаасаа ямар хов чинь сонсох юм бэ хөөе.